мөн ялгаагүй ковидэд нэрвэгдээд маш их асуудлуудтай байгаа гэж би ойлгож байгаа. А манай одоо засгийн газрын бодлого хөтөлбөрт бол өөрөө чинь хэлсэн одоо барилга байгууламжийг бүтээн байгуулалтыг хийх музейг барих номын сан байгуулах гэдээ маш их асуудлууд орсон байгаа. Би өмнөх одоо сайдынхаа ажлыг үргэлжлүүлэн авч явна гэж бодож байгаа. Одоо засгийн газрын бодлого бол доктортой байх ёстой гэж би бодож байгаа. Тэгэхээр одоо бодлого тогтсон байгааг үргэлжлүүлэн авч явж ажиллана гэж бодож байгаа. А мөн өөрөө чинь хэлсэн одоо энэ урлагийн байгууллагын ажилчдын нийгмийн асуудлууд бол яг энэ үед маш хүнд байгаа. Тэгэхээр энэ дээр хамгийн түрүүнд одоо анхаарал тавьж ажиллана гэж бодож байгаа. За. Номын бас нарт соёлын хүрээнд, ард түмний соён гэгэрэл хүрээнд телевизийн контент олон төслүүдийг зохион байгуулж нийгмийн соён гэгэрүүлэх ажилд бас сэтгэвтэй оролцож ирсэн. Ийм уран бүтээлч хүн гэж бас ойлгож байна гэж. Баг ингээд эрхэм хөгшөө 85 Ганнибал